Манай тасаг заяа яг энэ чигээр байх юм бол эмгэн одоо энэ мэнчлэгийн төшөө төрүүлнэ. Гүүг. Надад бүр нэг айгүй хэцүү байдаг та. Нэг их том далайн давлгаан дунд живх гээд байгаа юм шиг санагдав. Юу гэсэн үг вэ? Миний ан чинь бүр цасан ширхэг шиг үүлэн дээгүр нисч яваа юм шиг гайхалтай харагдчихэ. Таня. Чи одоо энэ манай эмгэн одоо энэ сайхан шинэ жилийн үйлс шиг найруулж байгаа найруулчихгүй. Чи нэг их мэдлэг ашиглаад ханийхаа оронд нэг өөр эн чинь муу сонгогч энэ зогсоочхоо. Намаг оруулах. Юу вэ? Би орё. Би орё. Оо, ийм бүтгэхгүй. Ийм бүтгэхгүй. Чи бүтгэхгүй. Оо, метр 80-тай би энэ гормонд орж ивэх гээд байх чинь метр өрөхгүй 80 сантиметр чи зүгээр энэ гормоны дор давдор нь уу. За яг үнэн шүү. Миний ани чи бодлоо. Монголд Jennifer Love ирнэ гэд ирээгүй. А тэгвэл нэг эмнэлгийн урлагийн үзлэгийн мэнчилгээнд Jennifer Love иржээ. Энэ бол гайхам шиг. Гэнэ. Манай эмнэлгийн шинэ жилдээ дэлхийн ол Jennifer Love ирсэн. Ийм том урт хормоотой палацтайгаа тэгээд Чиглүү яах юм бэ? За ингэ. За та хэд натга болгочих. Хоёр яваа доошгоо явж үлгэрээ бэлд. За залуучуудаа аль үлдсэн хүмүүс нь гараад ирдээ дараагийн тайзыг бэлдээд гэдэг юм. Гэрлийг бууруулад, гэрлийг унтраагаад, энийг асаагаад за хоёр яв. Манай дасаг төрүүлсэн. Хоёр яв гэвэл үлгэрээ очив бэлдээд цай. За дараагийн хүмүүс нь яасан байх вэ? Хурд. За энэ гэрлийг жоохон цодгаад. Хөөй. Цагаач. Танай хүмүүс үнэхээр мундаг найруулдаг юм байна. Оо цаатах нь тэр нөгөө театр чуулга дээр очичих юм бол нөгөө жүжигчд мужигтэй загнаа зүгээр сүйд болно. Одоо чи хурдан очио цааш ороо. За одоо цааш чи бас уурлаад унаа шүү. Бацда бацда. Лашаар та. Яг ингэ орой сарсан чинь Jennifer Lopez гэж харагдахаас илүү нэг хятадгүй биш харагдах юм. Муу чи дүнгээс айхад гоё гоё байна. Би чиний оронд орой л гэдсэн юм. Тэр чи 20 мөнгө болох аягүй онцгой харагдах юм байна. За одоо үлгэрээ бэл. Би чон болно. За би ан чон болно. Чи үнсэн байх ёстой улаан малгай санахгүй байна. Аль багын юм яаж битгий. Хөөе. За чи ингэж шүү. Би бол орох болоогүй. Одоо чи бушуу очиж бэлд. Чи ихтэй улаан малгайд та уузаад улаан малгайтыг имээдэр нь очих хол замыг зааж өгöd. Өөрө ойрхон замаар очиж имээгийн очиж залгиад тэгээ улаан малгайтыг ирэхээр нь улаан малгайд та ярилцаад зөндөө удажхад чи би сая ан чон болж ороод имээгийн судалж гаргана. За би бол орох болоогүй шүү. Оо би эндээс юу? Чамын хувцас авах юм бэ? Өнөөдөр би үсгийг хийхгүй шүү. Өөр юмс татчаа. Санч жижиг юм ч байна. Тавга сайн уу? Сайн сайн. Энжин үү? Юу вэ? Санаарай. Зуза. За. Зуза. Зуза. Чи 18 жилийн өмнө манай эмнэлэгт болтын сүлдэгч чар ажиллаж байсан. Ажиллаж байсан. Ажилтай хамгийн нэг юм ба аасан зөөлөн. Ямар сонин хүн байж чадах. Хамгийн өгөн дөрмтгой ч байсан шүү. Байсгаар болтны өрөөнд орж ирээ зүгээр. Гүчи яаж яваа бэ? Яг тэр энэ жил нэг ойтой юм ба штэ. Тэгээд шинэ жилдээ бас яг хуучч юу дэга өрөхгүй юу? Тэгээд бүрээ тэрлээ. Яа хууч ажилтны руу орж ирчих ямар гоё юм бэ? Тавга. А? Тэгээд юу яах вэ? Цяацад. Чи чи яагав бэ? Наад ус юу трансгендер болчих юм уу? Юу трансгендер? Угу юу гэсэн үг бэ чи? Энэ юу өнөөдөр нэг шинэ жилд мэдчилгээд явшуулт нэг тэгэл аа янзрын юм хийгээд энэ зогсож байхгүй. За. Яг л нөгөө би энэ мэдчилгээ өргөдөг хэвээрээ юу тий? За гоё юм шиг бас ороод ирсэн чи аа. Ямар сайн юм бэ чи чадаа. Шинэ жил дээр шинэ оны өмнө ингээд ороод ирдэг тэгэлгүй яах вэ? Би ч юм нэг юм хэлэх гэж ирсэн. Жил болгон хамартай, хавар болгон хайлтгуулалттай гэж. Санжинд тэр хаврыг тэр хавар надад хайр авчирч, чамд сайр авчирсан байха. Хавар болгон бид нар чинь одоо тэгээд эмнэлгийн хашаанд дотор мод бут суулга тайгаал
Тэгэл модлогтаа суулгаад тариад ургасан чинь байхгүй жилийн жил гараа сайртуулаа. Тийм ээ. Тэгээд нэг юм хэлчихсэн. Тэр хавар чи тэр мод суулгасан жилээ надад үр суулгасна мэдтгүү. Чи хүүтэй болсоо тэгж хэлэх гэж ирсэн. Чи юу ярьж байгаа юм сүртэй бэ чи чи одоо? Яг тэр хүүтэй болсоо хөөх хүүтэй болсоо өөр дөр айлхаа. За. Чи 18 жилийн өмнө юу ч хийгээгүй чи. Одоо тэр хүнтэй орж ирэх чи юу яа. За битий сандраах вэ? Битий сандраах вэ? Юу сүртэй? Аавыгаа асуухаар би чамайг хилээчихв. Гямлаа руу авирч жагаад халтарч унаад засан дуранган дарагдаад будаа болсон. Уурчин байсан гэж хэлсэн. Тэрнээс хойш надаас нэгтгүй. Сайн бай. Нэг нь тэгэл эцгийн асуурууллаад оршуулсан бол дахин тэрийг сэргээж гаргаж ирэх хэрэггүй шүү дээ. Би чиний юм мэрхэн ухаанд чинь ер нь итгэд найдаж авсан шүү. За. Тэгэд өнөөдөр бүр сэтгэл хөдлөөд үннийг хилээ айсан. Юу гэдэг аав чинь олсон. Аав чинь ихэнч төв эмнэлэгт ажилладаг гэж хэлсэн. Гэсэн чи олж уулзсан баг багтны нөхөө явсан будаа болно гэж хэлээ. Чи миний нэг хилээгүй. Хилээгүй. Тэгтээ хэлсэн. Ямар ч байсан тоо яг би өөнийг олоод ууцах хэрэгтэй юм байна. Үгүй. Юу ярьж байгаа чи чи? Яг үгүй. Эцэг чи олчлоо. Хүрээдрээ гэд нэг царайгаа харахтай. Гөрх хүүтэй болсон. Хош. Чи хош. Юу хийж байгаа? Гөрхөө ярьжтэй. Ой. Чи наа буцаад төчи. Үгүй. Чи юу ярьж байгаа? Чи 18 жил юу ч яриагүй чи одоо юм бэл чи. Нэг ч болохгүй шүү. Чууд нь тагтаа минь. Нисээ нэг гүйд минь хэл өрг. Нис миний тагтаа. Чи яа чи наа? Чи чи бол тагтаа тийжээч. Чи үгтэй байдаг болоо юу? Чи чи юу тэр амц юм бэ чи? Юу гэж байгаа юм бэ? Чи 18 жил юу ч яриагүй тей одоо битгий илтгэв юм яа. Мэдв. За. Ошуу яваа юм дэс. Эй, чамба. Юу гэв битгий? Үзе. Би энэ сургуулиудаа хийж байна. Үс. Бодром буну. За сайн зундаа байна. О зундаа. Йоо зундаа. Сайн зундаа. Сайн. Яа яа хийрээ юмстэй би нэг юм. Яа. Сайн зундаа. Санж ийн хоёлаа. 18 жилийн өмнө буултны өрөөнд аа оо фуу та хоёр ч нь бас буултны өрөөнд ордог байсан эргүү аа вэ би зүгээр судал би зүгээр буулт яаж бохон хязгаартай байсан те тэр чин дадлагын ажил цөрлөх гэтэнийх дадлагын ажил чив дөрөв чин бустай ажил балаа батараа те за ари болтаа за нөхөдөө болсон юм чи суултаа нөхөдөө болсоо болсон юм тэгтээ ёо нохон гэмдэ тавьчихад өөд болчих юм байна. Оо баларсан. Өчлөрөөгээ заа. Хүүхдээ болсон нь. Хүүхдгүү. Ямар азарч яах хүүхдгүү үлдсэн юм бэ? Зулаа. За юу хийгээд ирэх юм бэ? Одоо гэр зураа гаргая. Гэр зураа тэгээ шинж дөрлөх гээд ирсэн юм байна л. Энэ уцлын дугаар чи юу байгаа вэ? Дугаар надад очсон. Жадраатай би хүмүүс ярих гаши. Цаана сургалтаа хийж гээ. Юма бэлдээ л та. Би орох болоо. Харин ч дуудаад шүү дээ. Чи очиж сургалтаа хийж лээ л та. За бүгд хөвсөн үү? За. Ойлцсон би одоо очихлаа. Биш юу вэ? Цагаан уу? Бай. Оо цааш. Миний хөвс зүгээр байна. Оо ястаа янз яваа янз. За. Хүмүүс юм дий битгий яриад яваа та мэдв. Хайра. Оо. Ахаа. Миний хай. Манай гэр бүлийн хүү. А? Тайц. А? Миний их нэгтэй. Урлагийн хүү. Их нарийн мэдрэмжтэй. Маш нарийн мэдрэмжтэй эмэгтэй шүү дээ. За. Наад чи мэдрэмжтэй би мэдрэлт муутай муу тийм. Чиний мэдрэмж. Яна энэ юу эмчтэй вэ? Энэ нэг юм нөхөн манай энэ хэлтэж эмчлүүлж байгаа юм байна. Тэгээд юу нөхрийнхөө биеийн байдлыг асуух гээд ороод ирж сүрэлтийн тас хэлтэж эмчлүүлж байгаа юм байна. Сүрэлттэй уулзаж нөхрийнхөө биеийн байдлыг асуух гэсэн чинь сүрэлт завгүй урд юу шинжилдэд бэлдээд байсан. Тэгээд надаас олж ирж нөхрийнхөө биеийн байдлыг асуугаад гарч байгаа байл та. Сүрэлт аягүй сайн эмч шүү дээ. А тий би бас хэлээд байгаа. Танай нөхөд манай энгийн хамгийн сайн эмчтэй эмчлүүлж байгаа юм байна. Баяр санаад авах хэрэггүй заа юу. Та шинжилгээ тайван байл та. Заа санаад авах юм байна. Би өөрөө ч мэддэггүй. Ачлаа. Нэг л чи тань. Яна би ойлгож байна ста. Үс сүрэлтөө энэ эмчтэй нөхөд танаас төвтж байгаа юм биш үү тий? Нөхөн нөө. Тий. Өнгөрцөн шүү дээ. Яна өнгөрцөн юм биш үү? Хадга. Ээ. Миний хань тайван ба. Яна. Би чаас. Нөхөр чинь өнгөрчжээ. Тэ. Та хайр бие байна.
чимчи ёс зүй чамд алгуу та. Эмхтэй хүний ямар ч бэлтгэлгүй багт бүхний өвчтэй гэж хэлж чи яаж чадж байна? Чамд юм эмчи ёс зүй байна уу? За зүгээр агаар чи. Үчи хаа вэ сэтэр дээр үд гямда дээрээс удаа дөнгөрсөнд миний эмчи ёс зүй ямар аматай юм чи? Юу яриад байгаа бэ? Сая 5 минутын өмнө танаас сэтгэж байгааг надад хэлсэн шүү дээ. Үе тийм юм байхгүй. Аа, савсрын? Йоо. Та нар нэг юм дээр бодлоод байна. Бодлоо тийм. Йоо, би бодлоо чим харгаад өгье хөөе. За. 18 жилийн өмнө энэ эмгхтэй нэг гадаад иргэнтэй танилж ирсэн юм байна. Тийм ээ. Тийм. Михаил Михайлович Петрович баха. Аа. Уулч хийдэг. Ми бодлоо. Аа. Ми фотка гэж. Эхдээд инхийл тоддог гэсэн юм байна л та. Тэр нь тэгээ харин хөөрхий. Гэмла талж чагаад халтарч байна. Тэгээ цасан дорого таруулаад өөд болчих юм байна. Тэ тэрийг л хэлэхгүй юу? Тэгээд ямар 18 жилийн эмгтэй ганцаараа явалтай байж тээ хөөрхий. Дөнгөж сайхан нэг монгол залуутай ханилсан байна. Тэр нь харин манай эмгэлт тэгээд хэвтэж имжлүүлж байгаа гэсэн баха. Тэгээд ямар уншлуу ирсэн? Аа. Юу юу? Цусны дараа. Цусны дараа. Цусны дараа. Тэгээд цусны дараалт үү ягаараа манай бизнеслэн дэс гэдэг чинь. Яах вэ? Манай эмч нар нөгөө сайн юм болохоор шинжилгээд хараад үдч харж байгаа л хөрхи тэгэл шамбрамтай байна гэж бүдүүн гэсэн огтлоо хайцсан байна. За за. Найз энэ тэгвэл бас илүү анхаарал тавьж ажиллана. За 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 яв юмч. Тэгээд миний энэ суртын ирээ цай. Тэгээд яв. Тэгээд би миний сайн суртын ирээ цай юу? Аяа болохгүй бол тэг би. Аяа болохгүй гэхдээ суртын ирээ. Тэгээд тэгээд би болохоор нь өөр яваад очий. Утахгүй. Юу чи чөт юу найруулаа ачваа чөт. Юу ямар амар амар юм ярьд юм бэ чи. Юу Петрович Петровичтэй суучихсан. Юу Петрович гэж би ерж орж танихгүй зэрэг. Харин Петрович гэж бензин голон гэж мэд юм бэ. Юу Петрович Петрович. Яа юу зарч штэ. Юу чи ти бай. Эчин. Чи нэг их доор ирсэн байж энэ аавыг хайхад аваад юу? Аваад юу? Энэ самбат байно. Ээч нь нээч нь одоо олчлаа. Миний хүн аанаа байж. Дээш доош хараад хэрэггүй шүү. Аваад юу? Байна. Дааш нь битүү орж ирэв. Бидний шинж нь болж байгаа цаас руу ороороо. Сүүл доош аваад юу? Би хүм байна. Босоо байна. Сайн байна. Ой, өнөөдөр энэ тусгай ажилтай гэсэн. Цаанчны жижиг юм ч байгаа. Тэр өөр хүмүүсээс асуух юм байна асуу. Би энэ өөрийг үзүүлэх гэж ирээгүй. Ээжийг хайж байгаа. Энэ өнөө цай нэг эмхтэй орж ирв үү? Оо. Яа. Дүнгэж сай нэг эмхтэй орж ирээ гарсан. Нэрийг тийм ой. Чи зүрцэн бай. Одоо хүмүүс шуу хариусна яа. Цагтаа шалтар өөрөө зүгээр яггүй нэг шалтар бос юм уу? Би энд бас аавыгаа хайж байна. Ач хараа. Энэ имлэг юм чи идэх гэсэн. Ин чийдлээ. Тийм ээ, тий. Хүү, заа чи бодё бодё бодё. За, зөв чиний аа болчоор тийм юм чи юу нэг харагдаагүй дээ. Дандаа чиний үеийнгийн залуус ч юм уу, үгүй чамаас дүү хөөхдөө энд энчээр ажиллаж байна. Үгүй дандаа имлэгтэй имчлэл нэгээр гүмэлдэт байгаа шээ. Аа чи болохоор тийм юм чи юусаа харагдаагүй байхгүй. За, энэ чи хаанаас бошоога. Та энэ имлэгийг юу нэг Би энд би үзүүлэхээр орж ирсэн. Өөрийнхөө нэг үзүүлчих гээл өвчтөн байхгүй юу? Та ч одоо өвчтэй. Ир юм уу, им юм уу? Эмг зүйлтэй дэлгэн хөхтэй хааш юм. Тэнти. Найз нь өнөөдөр харин өөрийнхөө ир юмыг тодорхойлуулах гал энэ нэмэлт ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь ямар завхарсан юм бэ гэж юм. Үзэл хайртай байна уу, эмгтэй байна. Эмгтэй гэж хэлээд өчөх нь юу гэсэн байхгүй. Эмчлэр нь бүгд юу нэ шинжилгээ ажилтай наан цаан баяр маяр гэдэг нэг одоо тэгэл гүгэлтэй байх юм. Ямар муу. Игүү юм бич. Би өста энэ эмгээс аавыгаа хайж авах юм бол. Тастач ажилтаа. Яаж яаж хийж чадах вэ? Юу болж байгаа? Яах вэ? Миний аав намайг харнахлах юм. Ээчтэй минь хаяа явлаа. Зоо.
Чи хэд хүртэл аалдаа амжирсан юм? Нэг хоёр нас үртлээ юу? Аль эсвэл 5 6 дугаар анги үртлээ. Аавынхаа гараас хөтлөө явж чинь эцэг чинь чамайг ихтэй чинь хад таяа явсан юм уу? Хэрвээ тэгсэн бол чи ингэж хийж болохсан. Гэтэл аав чинь өнөөдөр чамайг энэ хоромод мэдлсэн үгүй мэдээчгүй явж исэн бол чи яах юм? Үрэн. Жохон ухаантай байж үз. Мэдв. Хүн шиг ухаантай бай. Хүч бяр чадлаа ажилуулхаас өмнө наа тарих толгоо ухаанаа ажилуул хүүхэд. Юу үр минь хүүхэд? Би ямар таны үр хүүхэд юм уу? Нэр тийм л дээ. Зүгээр л. Найзэн зүгээр хүнтэй ярихтай. Тандаа үр минь хүүхэд мэнэ яриа сарцсан байхгүй. Доцоо зайтай зөксөө ямар муухай үгүй юм бэ? Ичи хаанаш явалтаа. Үгүй би энэ эмэлгээс даавал аавыгаа хайж олно. Чи аавыгаа эндээс олохгүй. Олно. Хүүхэд чи ичилгүй явалтаа цаа. Цаашаа. Шаугаа чанаатай татчихдээ юм чи. Энэ яхара гадар уцтай эмэлгээ дотор ингэ явж дээ. Та яагаад гадуур уцтай явдаг? Ядаж олон хүмүүс болно да та. Чи эмнэлгийн юу нэ? Аа би чонд байна. Сумаа бэлтээл та. Үгүй би харин яг гараад бэлтэх гэхээр янз бүрийн саад орж ирээд болохгүй шүү дээ. Энэ залуу хийгээ алдчихсан байгаа. Ухаан санаа бүр солигч явж шít. Намаа гарахгүй. За за за. За за одоо чи ижил рүү явал та залуу минь. Би эмнэлгээс тав хаваа хайж авах гэж хичнээн хэлхий бай. Үгүй. Яч ба бомонд алхчих юм аа. Үш энэ юу залуу үлээ? Ямар ядаргаатай юм бэ? Би ээжийгээ хаачихаа хүм бай. Ээж нь бас өнгөрчжээ. Яна. Өнгөрчсөн биш үү? Юу яриад байгаа юм бэ? Дүнгэж саяхан ийшээ 5 минутын өмнө орсон хүү яагаад өнгөрсөн байдгийг? Хөө яагаад өнгөрчсөн? Өнгөрсөн гэж өстэй. Зөрөөд өнгөрсөн гэж аахгүй юу? Хажуугаар чинь өнгөрцөн гэж байна. Зөрөөд өнгөрөх тэрхээ мөчөөд дуу айдан үсттэй. Зөрөөд өнгөрснийг хэлж штэ. Хажуугаар зурж өнгөрснийг яриад байгаа. Яага тэрийг хэлж штэ. Оо. Бурхан болоогүй боо. Чи ер нь өнөөдөр хүн болгоё бурхан болгочих гээд байх юм аа. За тий, явь сүртэй хурд үз. Юм аа. Чамаа бүлэгээ. Чамаа араас үтэрээ. Тий, тий, тий. Миний чи. Энэ эмнэлгийн хамгийн гол эмч хүн. Эн шинэ жилийн мэдсгээр чи байх ёстой байл. Бодлоо юм бий. За, та чинь өөрийгөө өвчтөн гэдээсэн чинь яагаад энэ хүн сая гарахта таныг эвчээ гэж гарав? Би дарын техний анраах хонд тийм аа. Барай засал. Тэгэд багхгүй юу? Зүр төөнөр энтригэл. Тэгэд найз нь өнөөдөр лам болох уу гэлмээ болох уу гэдгээ шийдэхгүй л энэ байж байгаа юм. Оо яа. Яа. Чи ичихээ ханаш явалтаа найзаа. Үгүй. Эцэг чинь эндээс олдохгүй штэ. Оо би аавыгаа олдгоо бол эмнэлгийн дээвэр рүү гарч өсөрнө. Юу яаж вэ? Юу яаж чам гэж? Ами олно. Яаж ч чамд өөрийн ухаан байна уу? Хөөс, хөөс. Чи юу л хийх вэ? Хөөс, хөөс, хөөс. Чи та чи ингэж болохгүй нэг. Та яах гэж байгаа юм бэ? Өнөөх сухаатай байж хүмүүс би аавыгаа хайж олдсон бол энэ дээмэл рүү гарч үсэрч амиа олсон. Яа тэгж болсон бэ чи хөөс? Хөөс. Тэгж болохгүй штэ чи. Хөөе. Хөөе. Бүгд ч дөнгөс ай дээмэл рүү гарч амиа олсон гэдэг юм. Шууд ч юм бэ. Би танаас уучлаарай. Яваа хөөе. Чи нэг тест чи. Чи хийлээ чи. Чи хийч чадсан бол хилээч чи. Үчи ихний байгаа үстэй. Тасаа. Чи эцгийг олсон уу чи. Шинэ жилийн өмнө одоо юу болоод байна? Наадам юм хүм. Хамгийн юм байна. Онго батлаа. Яаж вэ? Түгэ сайн юм бүтэн залууч хариу зүйл аваад дээр л гарч ирэв чи аврий. Нааш яа, нааш орох юм. Цутай бат чамрия. Нааш, нааш. Түгэ. Иш. Чи юу их гэдэг юм бэ? Түгэ тайм, тайм, тайм. Тэр чинь зүгээр санаа зовхон гоо. Их үр хоёр гонцж байгаа маа. Зусагийн хүүхэд юм. Тийм ээ, тий, тий. Аа, нөгөө Петровичи хүүхэд бай. Мөвэт. Өгөөд ээ, үгүй. Аа. Арон мэн.
8 жилийн өмнө манай эмнэлгээс олгдсон хүүхэд. Яхара миний хүүхд бийдгийн. За чи ингэж ярих гэж байгаа зав. Зулаа таарыг 18 жилийн өмнө болтны өрөөнд дуулцдаг байсны чинь манай эмнэлэг даяараа мэдэн зав би хэлнэ. Ой, үгүй ээ. Уу, хавсрын болон 18 жилийн өмнө. Би хэлээ шүү. Энд манай эхнэр байгаа шүү дээ. Танай эхнэрийн бэлтэр байхгүй шүү дээ. Тэгээд чамч чиш бэлтэрч биш юм ди нүгээр хараага явах юм. За. Одоо манай эхнэр эмнэлгийн шинжилгээг сайхан зохион байгуулчих юм бол би энэ эмнэлгийн ерөнхий эмч болох магадлалтай. Чамд бол тасгийн эрхлэгч болох боломж ч байхгүй. Хэрвээ би ерөнхий эмч болчвол чамайг тасгийн эрхлэгчээр сугалж гаргаж ирж болно шүү. Хамгүй чихтэй ш. Үнэн биз ээ? Заяа, ихэрч юм байгаад би тусгай заяа болох та. Чи хүүхд тэгээ л бол залах цай. Хүүхд тэгээ багт яах юм бэ?
Хаяр. Чи зүгээр болоо. Чи би дундуур нь олж найцаагаа аврыг та. Юста зөв миний хайр. Шууд хэл. Харин ярьсан цаа. За манайхан. Бүх юм хоньтралдаа ордоо. Одоо би бүгдийг үнээр нь хэлье. Бүгдийг үнээр нь хэлье. Залуу минь. Тийм ээ. Би өнөөдөр өөрийнхөө эхтэй юу, эмэгтэй юу гэдгээ тодорхойлчихлаа. Би ихтэй юм байна. Би ихтэй. Энэ ото юу болоод байгаа юм бэ? Миний аав тэгэхэд энэ чон толготой юм уу? Энэ мэнтэй юм уу? Мэнтэй чиний аваа. Аваа! Миний хөө. Хараач! Энэ хараач! Энэ хараач! Ямар мундаг эрхэн болоо вэ? Энэ хараач! Аав нэг бүгэ үнси. Тэгээч дээ. Гүчинь. Зуба. Хүүгээ чи ямар бомдын том ирхэн болгож үсгэж хүмүүлж үлээ бэ. Ой, ой, ой. Амасандаа шоу эвлэг чи. За. Юу ямар гоё юм бэ? Юу яа ингэ ууцны юу яа одоо ороод нөгөө шинжилгээх багтаад минь үнси аамын хацаа юм. Тэгээд эргэж гарч ирээд дөрүүлээ сайхан ят сууй. Тэгвэл за энэ гараач ээ мантаач ээ гомд дүрээр юм би. За за за. Цагийч аа ээжигээ дүрээч юм уу? За яв. Яг л чи яаж ирэх сайхан уулзъя хамгаан шимбэр хооч юм бэ? За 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 за. Ямар том том юм болов вэ? За за за. Аа яв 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 яв. За их яасан. Ай яа яа ямар гоё юм бэ? Яасан тухайнтай дичээтэй яасан үндэг эмэгтэр үлээцтэй. Ийм эмэгт одоо ховор уусан шүү дээ цаг. Ястаг бай цаг. Овсэн мэдчихэе. Миний хань ямар ухаантай байваа. Сайн сүргэлтийн үр дүн нараас тийм би аав байна гэж хэлээ. Яста гайхалт. Чи яста мундаг чижгсэн мэнэ. Хараа. Би чирэсэ амьдрал дээр жүжиглэж чаддаггүй хүн ер нь тайзан дээр гараад жүжиглэж чадах юм болоо та. Чадлагүй яа тийм би мэнэ ана. Чи сайстай амар өнөвчлөлтэй би бүр өнөвчсөн штэ. Яста мундаг жижигсэн ш мэнэ. Надад их хэцүү байсан. Гэхдээ би чамаа их бахархсан. Чи ямар их ухаантай байна хаяа. Үнэхээр ухаантай. Хаяа. Чи цааштай ч гэсэн олон олон зүйлийг ойлгож ухаарах болно ш. Тэр болгондоо би чамаа их төсөл төвчээртэй байна гэдэгт итгэж байгаа штэ. Хаяа. Хоёулаа энэ сүрэлтийн гэр бүлд илүү ихтгэл өмшөлтэй болохын тулд энэ сайн нөхөд нэг шин орон байр хөдлөлтөд аваад өгөө. Аа, гэсэн үү. Үгүй яах вэ? Шин оны өмнө нэг сайхан нэг машин аваад өгч ий гэж чадахгүй. Илүү ихтгэл өмшөлтэй болно шүү дээ. Сүрэлтэй. Зүгээр л нөгөө саяны хартаа их нэрийг ихтгэл өмшөлт төрүүлэх гээд ихгүй. За тэгвэл яах вэ? Зүгээр нэг иж бүрэн хувц аваад өгчүүл ямар? Хувцаа. За тэгвэл тэгвэл дороосоо дулаа яваарэ гэдэг нэг дуцаа ноосон амс аваад өгчхөн. Яг зөв хэнэ? Гоё амс аваад өгч хойлгоо дуцаа төхөө. Тэгэл та. Хаяа. Чи тэр шинэний юм их том буян хэлэх юм. Харин тэглэ хэнэ? Би ч юм байгаартай. Би ч гэсэн байна. Чи тэр нэг залуу пивлийг салж сарнихаас авралаа. Тэглэн штеп. Бас нэг аавыгаа хайж явсан залуу хүүг эцэгтэй болголоо.
Тэгэлгүй яа, тэгээ, ёстой боёо хийлээ, би ч амдаа байртай. Би ч гэсэн.